1 2 1 2 2. За бичлэгдээ орох уу да. За юу яцхан дахин нэгэн шинэ бичлэгтэй тавтай морил. Камер нэг. Дэлээ байна уу юу? За юу яцхан ингээд дахин нэгэн бичлэгээр уулзж байгаа да. Баяртай байна. Өнөөдөр та нарт нэгэн сонирхолтой сэдвийн талаар ярьж өгөхөөр бэлдсэн байгаа. Сүнс камерын дөртлөө сүнс харагдлаа гэсэн бичлэгүүд ер нь интернетээр дүүрэн байдаг тийм үү? Та нар бараг үзээгүй хүмүүсийн дунд байхгүй бах. Гэхдээ ер нь тиймэрхүү бичлэгнүүдийг үзээд байхлаар нь итгэхэд айгүй бэрх байдаг. Дээрээс нь сүнс гэдэг зүйл бол угаасаа л хийсвэр зүйл учраас итгэхэд нэг хэрэггүй ч гэж зарим хүмүүс боддог баг. Харин та нарт ямар бичлэг үзүүлдэм билээ гэж бодож хайж хайсны эцэст сүнсэнд алгасан хүн байдаг тухай мэдж авлаа. Сүнсэнд алгасан хүн шүү дээ. Энэ хүнийг Гавр Тевари гэдэг бөгөөд бидний өнөөдрийн сэдэв болох сүнсэнд алгасан аз хоёр. Хэн яг яаж ийм зүйлийг хийв? Теваригийн хэн залуу жирээ нэгэн залуу биш байсан буюу энэхэг улсын бараг хамгийн том сүнсний ангуучдын нийгэмлэгийн захирал хийдэг байсан гэж байгаа. Мөн дээрэс нь тухайн үеийнхээ хэд хэдэн алдартай телевизийн шоугаар цацагдаж бүр TEDx гэх дэлхийн хамгийн алдартай ихтгэл хүртэл оролцож байсан. Ямар ч тач маш амжилттай сүнсний ангууч байсан байна. Түүний ихэвчлэн хийдэг ажил нь Европ улсын далдын гэмээр зүйл болж үзэгдсэн газар болоод байшин начин судалгаа шинжилгээ хийдэг байсан. Ингэж явсаар баруун дээлийг зорьсон бөгөөд мэдээж тэр газар нь яаж зүгээр байх вэ? Сүнс чөтгөртэй газар байж таарна. Тухайн үед 2016 оны 7 сарын 6-ны өдөр байсан. Харин манай хүн ажиллаа хийж дуусгаад маргааш өглөө нь гэрлүүгээ буцсан байна. Харин тэр өдөр өглөөний 11 цагийн үед Теваригийн аав эхнэр хоёр нь дээд давхрынхаа угаалгын өрөөнөөс нэгэн эвгүй чимээ гарахыг сонсон. Цааштай байсан хаалгыг нэвдэн орох үед Тевариг учир битүүлгээр өгсөн байхыг олж харсан байна. Тэгэхээр тэрхүү цааштай хаалганы ард яг юу болсон тухай сонирхолтой тамгууд байдаг. Яг аллах байсан уу? Эсвэл амиа хоролт байсан уу? Эсвэл бүр Европ улсын үзэгдэл байсан уу? Мэдээж анхны сэтгэлдээр амиа хоролт байна гэж хэлэхэд маш амархан. Бас амиа хорлох шалтгаануудын тамгуулч байдаг. Гэхдээ тэд нар айгүй утгагүй муу тамгууд байсан учраас тэр тухай ярьж та нарын цагийг өрөхгүй. Ямар ч байсан манай хүний гэр бүлийнх нь мэдээлэлтэй, аз жаргалтай, ажил нь амжилттай. Амиа хорлох шалтгаан байхгүй гэж мэдээлсэн. Гэхдээ дээр дурддаггүй нэг зүйл нь түүнийг угаалгын өрөөнөөс өгсөн байдалтай болох үед хүзөөнд нь нэлээд том улаан сорой байсан гэж байгаа. Мэдээж шүүх хэмнэлийнхэн тэрийг нь дүүжиж амиа алдсан нэтэрэ гэж дүгнэдэгч тухайн үеийн буюу Тевариг амиа алдсан байхад нь олс байсан гэсэн мэдээлэл улмөр нэгч байгаагүй. Бас би тийм мэдээлэл олоочгүй. За дараагийн таамаг нь болохоор аллах байх магадaltaй гэж байгаа. Аллах гэж хэлэхэд бас л хэцүү. Яг тэгвэл түүний хаалхан цоочтой байсан. Хэн нэгэн хаалгыг нэвдэлж ордоггүй юм бол боломжгүй. Бас ядаж хүн орж ирвэл гэрээхэн сонсон штэ. Яг цонхоор дамжиж орж ирж болно. Эсвэл бас хордууж алсан ч гэж болно. Гэхдээ ямар тач тийм улмөр байгаагүй. Бас энэхүү аллах гэдэг таамаг хамгийн байх боломжгүй гэж хүмүүс үздэг юм байна лээ. Тэгээд эцэст нь Тевариг хүн алаагүй бас амиа хорлоогүй бол сүнсэнд алуулсан байх боломжтой юу гэдэг асуулт гарч ирж байгаа юм. Ер нь бол энэ таамаг дийлэх хүмүүс буюу түүний шүтэн бишрэгчид, ажлынх нь хүмүүс бүр түүний хийдэг ажлыг эсрүүцдэг гэрийнх нь хүртэл итгэдэг байсан бөгөөд үүнтэй холбоотой хэдэн зүйлийг та нарт хэлж өгье. Тэр өвхөөс сарын өмнөөс гэрийнхэндээ нэг зүйлийг дахин хэлээд байсан гэж байгаа. Юу гэвэл тэрээр өөрийг нь хэн нэгэн дагаад байгаа ч юм шиг эсвэл хараад ажиглаад ч байгаа юм шиг мэдрэмж байнга төрөөд байгаа тухайга хэлж байсан. Бас түүний аав нь хэлэхдээ гэрийнх нь эргэн тойронд үе үе хачиргалтай хар зүйл үзэгдээд алга болоод байдаг тухай хэлж байсан. Тэгээд Тевари өөрөө ч гэсэн сүнс хүний бие дээр хөрсөн юм шиг хар талб үлдээдэг тухайгаа ч бас ярьж байсан. Хачиргалтай түүнийг олох үед хүзүүн дээрх тэмдгээс өөр юу ч байгаагүй. Харин түүний нас барахаас өмнөх тохиолдсон хэд хэдэн сэжигтэй зүйл байдаг. Жишээ нь тэрээр тухайн үеийнхээ алдартай сэтгүүлийн нүрэнд орсон байдаг ба нас барахынхаа яг өмнөх өдөр нь өөрийнхөө сошиал хуудсандаа нийтэлсэн. Дээлэд байрлах сүнстэй байшинд очиод өөрийн гэртээ шөнийн 1 цаг 30 минутанд ирсэн бөгөөд тэгтээ манай хүн их нартайгаа ширүү маргалцсан гэсэн мэдээлэл байдаг байна. Юу болсныг нь сайн мэдэхгүй ч гэсэн сэжигтэй санагдаад байгаа. Цаашлаа тэр нас барахынхаа өмнөх хэдхэн минутын өмнө мэйлүүдэд шалгасан байдаг бөгөөд цагдаа нар түүний утаснаас ямар нэгэн сэжигтэй эсвэл хэрэгтэй мэдээлэл олоогүй байна. Ер нь шүүх задлан шинжилгээний дүгнэлтээр амиа хорлолт байна гэсэн маш ойлгомжтой хариулт өгсөн байдаг. Түүний өмнөх амьдралаас мөн баг зэрэг дурдвал тэрээр 1984 оны 9 сарын 2-нд төрсөн. Телевизийн бүтээл болоод кино урлагт багасаа л хайртай нэгэн байсан бөгөөд 16 наснда мөрөөдлөө даган реклам болоод телевизийн шоу нэвтрүүлэгт орж эхэлсэн байдаг. Тэрний тоглосон хэд хэдэн кинонууд ч байдаг. Харин том болоод ямар нэгэн шалтгаанаар онгоцны нисгчийн ангид илсэн ч эцэс сүлдээ алдартай сүнсний ангууч гэх карьераа хөөхөр шийдсэн бөгөөд 2009 онд өөрийн паранормал нэглэмлэхийг байгуулсан байдаг. За нэг ийм л 9 шүтийн зүйл хийж үзсэн хүн байж.
Сонирхолтой нь тэрээр анхандаа сүнс гэх мэт Европ улсын үзэгдэлд ерөөсөө итгэдэггүй хүн байсан ч ганцаараа байх үед нь эсрэг чимээж хөндлөн сонсогдсноос болж паранормал судлаач болох замналаа эхлүүлсэн гэдэг. Харин 2016 онд буюу 32 наснда өөрийн их нартайгээ танилцаж хамт амьдарч эхэлсэн ч ердөө 6 сарын дараа тэрээр өөд болсон байдаг. Тэгэхээр надад хамгийн түрүүнд түүний өвгөл нэгтэр нь холбоотой юу гэсэн таамаг орж ирсэн л дээ. Ердөө амьдраа 6 сар болсон. Хэтрүүлж бодож байж болох сэжигтэй санагдаад байгаа. Гэхдээ тэр сүнс Европ улсын үзэгдэл судалж эхэлсэн үеийн 2007 он буюу яг 9 жилийн хугацаанд энэхүү мэргэжлэрээ ажилласан байна. Энэ 9 жилийн хугацаанд хүний оюун санаа болоод бие махбод зүг зүгээр байна гэж байх уу? Та нар зүгээр боддоо. Бүхэл бүтэн 9 жилийн хугацаанд сүнс судалж аимшиг гэмээр байшингуудаар орж тиймэрхүү зүйлтэй нүүр тулж ирсэн. Гэхдээ Тевариш гэлтгүй яг түүнтэй адилхан мэргэжлэр ажилладаг алдартай хүмүүсийг бас түүнтэй адилхан эрт нас ордын болов гэж судлаад үзтэл тийм байгаагүй. Зарим нь 60 нас хүрээд нас орсон, зарим нь 80 нас хүрээд өөд болсон. Ер нь бол бүгд л яг өөрсдийн амьдралынхаа замналаар амьдарч байгаад өөд болсон хүмүүс байсан. Ямар нэгэн тиймэрхүү адилхан зүйл бол байгаагүй. Тэгэхээр миний сүүлийн хэлсэн таамгийг мартчихаарай заяа. Та нараас юу гэж бодсоож байна? Бүгд комент хэсэг сэтгэлээ үлдээгээрэй. Өнөөдөр имжлэгийн нөхрөд өндөрлөж байна. Бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд дараагийн имжлэг хүртэл түр бай. Сүнсэнд алуулсан хүн гэж байгаа. Яагаад алуулсан байж болох вэ? Сүнс ер нь хүн алж болд юм уу? Сүнсэнд ер нь хүн алуулж болох уу? Яг хотголуулад ч юм уу, эсвэл боолгуулад ч юм уу? Эсвэл өөр ямар нэгэн байдлаар алуулна гэж байх уу? Сүнс ер нь тийм амар юм уу? Ер нь сүнснээс айдаг хүн байна уу та нар дундаас? Яг сүнс эсвэл харж исэн ч юм уу, эсвэл үнэхээр яг сүнс ингээд биетээр хараад яг та нарт аюул учруулж исэн тийм удаа байна уу? Комент хэсэгт бичээрэй. Бай. Баяртай. Дараагийн бичлэг хүртэл баяртай. Одоо гаргаар бичлэг дууссан. Баяртай.